За сайн бацгаана уу. За тэгэхээр Монголын хөлөмжийн фермер хөгжүүлэгчдийн нийгэмлэгээс холбогдож байна. За тэгэхээр 2 өдрийн өмнө манай нийгэмлэгээс хашаандаа мөнгө ургуулъя гэсэн сэдвээр Facebook пэйж дээр пост оруулсан. За тэгээд энэ постыг маш олон хүмүүс сонирхож нэлээд олон асуултууд ирсэн. Тэгээд энэ асуултанд тодорхой хэмжээний мэдээлэл өгөх зорилгоор энэхүү лайвыг хийж байна. За энэ лайвыг хийх боломж олгосон Шилэн цэгийн хамт олондоо бас талархснаа илэрхийлье. За ингээд энэ бичлэгээр үлдэх учраас шууд яриандаа орё гэж бодож байна. За тэгэхээр ерөнхийдөө бидний өнөөдрийн амьдарч байгаа цаг хугацаанд одоо цар тахал гэж найхтар өвчин гараад бидний бүхэл амьдрал одоо ажил хэрэгт нэлээд их хүндрэл гарч байгаа яг энэ цаг хугацаанд бид нар бас нэлээд олон зүйлүүдийг ойлгож авлаа. Тэрний дотор ялангуяа хүнсний хангамжийн асуудал яаж хүндэрж байгаа тийм ээ. Өөрөөр хэлбэл бидний өдөр тутам хүнсэндээ хэрэгэлдэг ялангуяа нарийн ногоо сая хил хаагдах мөчд бол ямар ч одоо ногоогүй болж ийм хүндрэл үүсэж байна. Энэ зүйл нь мэдээж хэрэг тодорхой юу гэхээр зэрэг бид нар өөрсдийнхөө одоо идэж ууж эдэлж хэрглэж байгаа аж ахуй эрхэлж байгаа тоног төхөөрөмж бүх зүйлс бол гаднаас хамааралтай. Монголчууд бид нар дотооддоо одоо үйлдвэрлэл өөрсдийнхөө хэрэгцээний зүйлийг одоо хийх шаардлагатай болсон гэдгийг бол хүн болгон ойлгосон гэж бодож байгаа. За тэгэхээр бидний зүгээс ярих гол сэдв бол бид нар ядаж хүнснийхаа тэр дотроо одоо өдөр тутам хэрэгэлдэг хүнснийхаа нарийн ногоог одоо дотооддоо үйлдвэрлэх зайлшгүй шаардлага гарч байна. Тийм учраас энэ хүнсний нарийн ногооны хангамж гэдэг зүйл бол цаашдаа хүнсний аюулгүй байдалтай шууд холбоотой. Бидний гадаадаас импортоор орж ирж байгаа энэ нарийн ногоо гэдэг бол яг үүндээ одоо бидний хүнсний одоо эрүүл ахуй шаардлага, хоол хүнсний тэжээлэг байдлыг хангах уугүй гэдэг нь бол тодорхой юм аа. Тэгээд хоёрдугаарт бол одоо импортоор орж ирж байгаа ногоо бол үнэхээр маш өндөр үнэтэйгээр ингэж орж ирж байна. Өнөөдөр бол хятаас орж ирж байгаа зүгээр өргөс тэмхтэн дээр авч үзэхэд килограмм нь 14,000 төгрөг гэх жишээтэй одоо зах зээл дээр гарч байгаа. Тэг энэ зүйлээс үүдээд бидний зүгээс ямар санал тавьж байгаа нэхэр ерөөсөө айл өрх бүр хашаандаа өөрсдийнхөө хэрэгцээний нарийн ногоог тарж эхлэх цаг болсон байна. За ерөнхийдөө энэ дэлхийн одоо бусад орнууд ялангуяа хүнснийхээ хангамжийг шийдэж байгаа энэ байдал нь юу гэхээр зэрэг өөрсдөө өрх бүр гэртээ одоо тариалан эрхэлдэг. Манайхаас бусад орн өөрөөр хэлбэл хашаандаа гэсэн үг. За тэгэхээр энэ хүнсний хангамж, хүнсний аюулгүй байдлыг одоо шийдэх ганц гарц бол өрхийн тариалан хөгжүүлэх явдал юм аа. За тэгэхээр монголчууд харьцангуйгаар одоо бүгдээрээ хүм бүр өрх бүр одоо өөрийн газартай болсон, хашаатай болсон 0.7 га одоо ийм газрыг ховчилж өмчилж авж байгаа. Тийм учраас энэ газар дээр хашаандаа бид нар хөлөмжийн жижиг одоо аж ахуй хийх одоо байгуулах боломжтой юм аа. За тэгэхээр бидний өгж байгаа санал бол юу гэхээр зэрэг хашаандаа 0.7 га газарт тохирсон 7 метрийн өргөнтэй 10 метрийн урттай ийм 70 м квадрат хөлөмжийг барьж байгуулахад бас тийм ч их зардал орохгүйгээр шийдэх юм боломж байна. За энэ 70 м квадрат хөлөмжийг барьж байгуулахдаа хашаандаа хажууд нь одоо өөрийнхөө амьдрах хаусыг за бидний зургаар бол
4 6-гийн хэмжээтэй ийм одоо орон сууцыг нэг одоо хөлөмжийнхаа нэг талд барьснаар өөрөөр хэлбэл гэрээсээ нэг коридор дамжаад хөлөмж рүүгээ шууд одоо орж ногоогоо одоо арчилж услах ийм боломжтой юм а гэдэг ийм санал тавьж байгаамаа. За тэгэхээр ерөнхийдөө энэ өвлийн хөлөмж гэдэг бол жилийн 4 улиралд одоо өөрсдийнхөө хэрэгцээний ногоо болоод одоо илүү гарсан зүйлээ бас зах зээл дээр борлуулад жилийн 4 улиралд бас орлогынхоо их усрыг нэмэгдүүлэх юм боломжтой юм а гэсэн энэ саналыг бид нэр өрхийн хөлөмжийн одоо төсөл болгон хэрэгжүүлэхээр та бүхэн санал болгож байгаа. За тэгэхээр ерөнхийдөө голдуу манай Монгол гэр, Монгол айл бол гэрийн хаалга наран одоо гарах зүг рүү одоо нарлуу харуулж барьдаг учраас монголчуудын хувьд бол хашаандаа энэ өвлийн нарлаг хөлөмж гэж өөрөөр хэлбэл энэ хуцлагтай хөлөмж. Энэ хуцлагтай хөлөмжийг хашаан дотроо барихад үндсэндээ бол одоо байрлалын хувьд их тохиромжтой Монгол орны нөхцөл байрлуулах. За нарлаг хөлөмжийн гол онцлог бол 3 талын хан тоосгон хантай нарлуу харуулж барьдаг хэсэг нь задгаа. Тэгээд юу байгаа? Хүнжил бүтээлэг хуцлагтай. Өөрөөр хэлбэл нар мандангууд хүнжлөө одоо дээш нь сөхөөд нарныхаа дулааныг хөлөмжийнхаа хөрс буюу тэр ард талын тоосгон хандаа нарны дулааныг шингээдэг. Манай Монгол орны хувьд бол жилийн одоо 4 улиралд нийтдээ 300 тоног ийм нартай байдаг. Ийм нарлаг орон учраас манай нөхцөлд энэ нарлаг хөлөмж маш тохиромжтой. Ингээд нар шингэх явцад хүнжил хучлага бүтээлгээ буулгаад нарныхаа дулааныг одоо гадны температур ялангуяа өдөр шөнө өөр маш зөрүүтэй температуртай байгаа. Тэгээд мэдээж хэрэг шөнө бол нар жаргасны дараа огцом хөөтөрдөг. Энэ үед бол өдрийн нарныхаа дулааныг шингээж авснаар ерөнхийдөө ороо 10 цаг 11 цаг хүртэл бол хөлөмжийн дулаанаа бол бариад тэгээд шөнийн одоо их хүүтэй үед бол нэмэлт одоо галгаа хийж нэмэлт дулааныг ингээд өгснөөр өөрөөр хэлбэл хоногийн 24 цагт зөвхөн шөнийн хугацаанд бол хөлөмжөө нэмэлт одоо зардал гаргаж халаах ийм одоо эдийн засгийн хувьд бол ач холбогдолтой юм а. За тэгэхээр хэрвээ ийм хөлөмжүүдийг өргөх болгон хашаандаа энэ хөлөмжүүдийг барих юм бол нэлээд ихэнх одоо ач холбогдолтой. Нэгдүгээрт өөрсдийнхөө хүнсний хангамж аюулгүй байдлаа шийдэх, өөрөөр хэлбэл өөрийнхөө гараар тарьсан одоо органик хүнсээ өдөр бүр шинээр нь одоо хөлөмжнийхаа талбайгаас авч хэрэглэх. Нөгөө талаар одоо бидний яг одоо амьдралын хэв маяг бол үндсэндээ одоо ажил төрлөө хийгээд хүүхдүүд маань сургуулиасаа ирээд тэгээ одоо нэг хоол ундаа хийж идээд ингээд үндсэндээ бол энийг одоо интернетд орох гар утсан дээр ингээд одоо гэр бүлүүдийн юм нэг амьд харилцаа байхгүй болж байгаа. Тэгэхээр зөндөө цаг хугацаа байгаа. Өөрөөр хэлбэл 6-7 цагт одоо оройхоо хоолыг идснээс хойш унтаж амрах хүртэл одоо 3-4 цаг байж байгаа. Энэ хугацааг гэр бүлээрээ хөлөмжөндөө ногоогоо арчилж одоо ургуулах ийм зав цаг хугацаа байгаа. Мэдээж хэрэг нөгөө талаар бидний хойч үр удам өөр хүүхдүүдэд ажил хөдөлмөрт сургах цаашдаа өрх бүр өөрсдийн гэсэн брендийн одоо жимс ногоог тариалж үр хүүхдүүдэд одоо хөдөлмөрийн тийм боловсрал олгох цаашдаа бол нэгэнт ингээд хийгээд сурцсан энэ ажил маань цаашдаа үр хүүхдүүд маань одоо хүний сурсан юм хинч булааж авахгүй гэдэг шиг тэр хүүхдүүд маань бас амьдрах юм
одоо нэг арга барилтай болох юм боломж юм. Ерөнхийдөө бол манай Монгол орны хөрс бол амьд харьцангуйгаар хизээч юуч тариагүй ийм онгон дагшин сайхан газартай. За тэгээд биднэрт бол одоо органик жимс ногоо тарих бүрэн боломж. Энэ нь юу гэхээр зэрэг манай одоо мал аж ахуй тэр дундаа одоо 70 сая малын одоо бууцаа сайхан боловсруулах мөн одоо өөрсдийнхөө илүү гарсан хоолны хаягдал болоод бусад одоо малынхаа одоо ялгадас ямар ийм органик бордоо хийгээд тэгээд ногоогоо тариалах. Өөрөөр хэлбэл хашаан дотроо одоо фармакалча гэж одоо сүүлийн үед хөгжиж байгаа тэр байгальд хоргүй хүнд хоргүй байгаль дээлтэй ийм аж ахуй явуулах боломж монголчууд биднэрт байна гэдэг ийм саналыг тавьж байгаа. За тэгээд ерөнхийдөө 7.10 гэдэг маань өргөн 7, урт нь 10 м. Энэ бол одоо 0.7 га газар хашаанд бол их боломжтой ийм одоо хүлэмж юм аа. За тэгэхээр энэ хүлэмжийг барьж байгуулахад бас нэх олон тийм одоо материал шаардлагагүй юм аа. За хамгийн гол зүйл бол энэ одоо хүлэмжийн барилгыг барихад суур, хан, тэгээд хучлтын дээврийн материал гэсэн ийм 3 одоо үндсэн барилгын бүтц байгаамаа. За суурийг хийхэд бол голчлон энэ одоо хөрсний хөдлөлтийн гүнээс одоо доош хэрвээ суур фундаментаа тойруулаад ухаад тэндээ одоо хөрсний хөдлөлтийг ногоо тарих тэр талбай руугаа оруулахгүйгээр ийм дулаалга хамгаалт хийгээд тэгээд суураа хийчих юм бол дээр нь 3 талын хан одоо ханаа өрөөд тэгээ одоо дээврийн каркас материал энэ нь бол 1 м тийм дам нуруунууд одоо ийм маталттай дам нуруунууд тэгээд тэрийгэ угсраад тэгээд дээр нь одоо хүлэмжийн галгаар бид нэр пилон гэж ярьдаг тэр зүйлээрээ хочаад дээрээс нь өвлийн дулаалгынхаа хүлэмжний хучлагыг тавина. За ингээд үндсэндээ бол энэ барилгын бүтэц юм байгаа. Гадаадаас бол ирэх юм тэр дээврийн материал одоо тэр каркас төмрүүд тэрийг одоо хооронд нь холбох хэрэгслүүд тэгээ галгаар тэгээд дээр нь энэ дулаан хүнжил ийм зүйлүүд бол гаднаас ирэх материалууд. За бусад одоо барилгын материалууд манайд дотооддоо өөрсдийнхөө үндэсний үйлдвэрийн одоо тоосго, цемент, арматур, хайрга, дайрга гэсэн ийм зүйлүүдээр бол энэ хүлэмжийн барилга бол босчих юм боломжтой юм аа. За тэгээд ерөнхийдөө бол дулаан алдалтгүй энэ хүлэмжийнхаа барилгыг шийдсэн байхад үндсэндээ бол энэ бүх төрлийн одоо тармил урамлуудыг энд ургуулж болно. Өөрөөр хэлбэл одоо өргөс тэмх, улаан лойлноос эхлээд бүх төрлийн навчт ногоонууд тэгээд усан үзэм цаашдаа одоо алим, мандрын одоо бүх төрлийн зүйлүүдийг хашаандаа ингэж ургуулж болох юм аа. За тэгэхээр үндсэндээ бол энэ одоо 70 м квадрат энэ хүлэмж гэдэг бол тухайлбал би нэг жишээ авч ярихад өргөс тэмх тарья гэх юм бол өргөс тэмх улаан лойл хоёр бол үндсэндээ адилхан 1 м квадратад одоо 4 бут одоо суулгаж одоо ургамал хоорондын зай, мөр хоорондын зайгаа тооцоод ингэхэд бол үндсэндээ 280 ширхэг одоо таримлыг энэ 70 м квадратад тарина. За тэгэхээр улаан лойл, өргөс тэмх гэдэг ургамлууд ер нь бүх ургамал бол үр суулгаснаас хойш ямар хугацааны дараа үр жимсээ өгж эхлэх вэ гэдэг ийм цаанаасаа ийм байгалийн одоо өгөгдөлтэй байдаг. Тэгэхээр би өнөөдөр бол өргөс тэмхний тухай ярихад бидний одоо голчил сүүлийн жилүүдэд тарьж байгаа Голландын одоо
Нидерланд King F1 гэж сортын жишээлбэл өргөс тэмх бол 70 хоногтай ийм сорт байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл үрсэлгээ хийгээд үр суулгаснаас хойш 70 хоногийн дараа одоо анхны үгэрцгийг хурааж авна гэсэн. Тийм учраас энэ тооцоон дээр үндэслээд тариалтынхаа төлөвлөгөө хийх юм. Өөрөөр хэлбэл нэг үр суулгаад ургацаа хураагаад дуусах хугацаа бол нэг 6 сар орчим хугацаанд юу яах юм. Өдөр болгон одоо өргөс тэмх хурааж авах боломжтой. Тийм учраас жилд 2 удаа тариалт хийнэ. Тэгэхээр түрүү хэлсэн 280 ширхэг өргөс тэмх нэг удаа одоо тариалт хийлээ гэхэд үндсэндээ нэг удаа хагас жилд нэг бутнаас 10 кг орчим өргөс тэмх хурааж авна гэвэл нэг 2 тонн 800 кг өгөрцийг та хашаанаасаа хурааж авна. За ингээд энэ бол 6 сарын хугацаанд. За ингээд өөрийнхөө хэрэгцээнд 800 кг-ын хэрэглэе. Өөрөөр хэлбэл жилийн 365 хоногт өдөрт танай гэрүүл 2 хил өргөс тэмх одоо өөрийнхөө хүнсний хэрэгцээнд одоо хэрэглээ гэж үзэхэд цаана нь бол 2 тонн одоо өргөс тэмхийг одоо бусад зах зээл дээр борлуулах юм боломжтой. За ингээд үзэхэд бол үндсэндээ 2 тонн өргөс тэмхийг дундаж үн, жилийн дундаж үн. За зуны хөлөмжүүдээ ургац гаргаад намар 7 сарын 20-оос 9 сарын хорны хооронд манай зах зээл дээр зуны хөлөмжүүдээ ургац гардаг учраас үн бол нэлээд одоо хямдардаг. За үндсэндээ 9 сарын 20-оос дараа жилийн 7 сарын 20 хүртэл бол 10 сарын хугацаанд бол байнгын одоо үнийн өсөлттэй байдаг ийм одоо жимс юм. Тийм учраас юу гэж нэхэр дундаж үн нь 2 тонн одоо өргөс тэмхийг зах зээл дээр дундаж үнээр 5,000 төгрөгөөр одоо борлууллаа гэхэд жилд нэг 6 сарын хугацаанд нэг 10 сая төгрөгийн одоо орлого олох боломжтой. За ингээд жилд 2 удаа тарилаа гэвэл нэг 20 сая төгрөгийн мөнгийг өөрийнхөө хашаанаас танаа гэрүүл одоо орлого олох юм боломжтой. Тийм учраас бид нар юу гэж зөвлөж ийм гэхээр мэдээж хэрэг энэ өргөс тэмхийг ургуулахад нэлээд сэтгэл орно. Бас тодорхой хэмжээний одоо арчилгаа услага шаардна. Тэгэхээр гэр бүлийнхний хувьд юу гэж үзэж ийм гэхээр одоо энэ хөлөмжөө ажилуулахад шаардлагатай одоо ажлуудыг гэр бүлийн хүрээнд ажил үүргээ хуваарлж авнаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл бидний бодож байгаагаар одоо айлын аав нь ерөнхийдөө энэ өөрийнхөө энэ хөлөмжөө аж ахуйн ерөнхий одоо ирээдүйн бодлого төлөвлөл, тариалтын төлөвлөгөө энэ зүйлүүдийг хийх юм. Ээж бол өдөр тутмын технологиг хийн. За хүү болохоор зэрэг одоо энэ гарч ирсэн одоо хураасан ургацаа хэрхэн борлуулах вэ? Аль өөрийнхөө одоо ойролцоо дэлгүүрүүдэд яаж түгээж, яаж аваачиж, ямар үнээр борлуулах вэ? Гэх мэтийн зүйлүүдийг. За дүүнер бол усалгаа хийх, агааржуулалт хийх, гих зэргийн ийм зүйлүүдэд оролцсноор гэр бүлийн ийм хамтын хөдөлмөрөөр өөрсдийнхээ гараар тарьж ургуулсан тэр одоо ургацаараа сайхан хоол хийж идэж гэр бүлээрээ одоо ийм амьд харилцаанд оролцсноо. Тэгэхгүй яг одооныхаар бол тус тусдаа ингээд фэйсбુક юм руу ороод ингэж байгаа ийм зүйлүүд байгаа. Тэгэхээр одоо бол ялангуяа энэ коронавирустай холбогдоод бид нэр амьдралынхаа одоо хэв маягийг өөрчлөх шаардлагатай байна. Нөгөө талаар монголчууд бид нэр одоо үр удмаараа ингэж ногоо юм тарьж хөрс боловсруулж аваагүй жилийн 4 улиралд нүүж ингэж нүүдлэж амьдарж байсан бидний одоо энэ цаг хугацаанд бол ийм суурин амьдрал
өөрийн гэсэн газартай, хашаатай, хаустай болсон ийм зүйл байна. Цаашлаад энэ амьдралын хэв маяг бол монголчуудаас бусд бүх үндэстнүүд ингэж амьдарч байгаа. Өөрөөр хэлбэл одоо бидний хил залгаа хой талын хилээр одоо юугаар хяактаар гараад одоо наавш гэдэг юм уу, ур талын хил ирээнээс эхлээд ингээд цаашаа ингээ явхад дэлхийн бүх одоо хүн төрлөختөн болвол яаж яах нэхэр өөрсдийн хашаандаа өөрсдийнхөө хүнсний зүйлийг тариалаад, жимсний моднууд тариалаад, тэндээсээ жимсээ хураагаад, хүлэмжээ аж ахуй эрхлээд, ил жоохон талбайгаа хаглаад, төмс хүнсний ногоогоо тариалаад энэ зүйлээ гэр дотроо одоо жижигхэн зойр хийгээд ингээд жимснийхаа чанамлыг өргөс тэмхийн одоо дарш удаан лойлоо даршлаад ингээд даршнууд хийгээд ингээд өөрийн гэр бүлийн брэндүүд байж идэг. Одоо бүхэл энэ Европын орнууд бол бүгд ийм амьдралаар амьдарч байгаамаа. Тийм учраас одоо монголчууд бид нэр ийм одоо амьдралын хэв маягт шилжих болсон гэдгийг манай хүлэмжийн фермер хөгжүүлэгчдийн нийгэмлэгээс та бүхэнд уриалж байгаамаа. За тэгэхээр ерөнхийдөө бид нар жилийн 4 улиралд хашаанда зуны одоо цаг уур амьсгалыг бий болгосон. Өөрөөр хэлбэл хүлэмжнийхээ хажуу ханд өөрийнхөө амьдрах гэр орон хаусыг барьснаар юу байгаа. Шууд гэрээсээ одоо хүлэмж рүүгээ өвлийн одоо хасах 40 градусын хүрээнд орж тэндээ одоо ургах нөхцөл болол юу гэхээр зэрэг нэмэх 20 орчим градус байдаг учраас өөрөөр хэлбэл монголчууд бид нэр хашаанда одоо жилийн 4 улирал зунаараа амьдарч одоо жимс ногоогоо тариалж хураах ийм боломжтой гэдэг ийм саналыг дэвшүүлж байгаа. За тэгэхээр одоо бол бид нэр ерөнхийдөө энэ 7 үржих нь 10-70 м² хүлэмж бол үндсэндээ энэ одоо коронавирус дэлгэрхээс өмнө тооцооллыг хийхэд нэг 35-аас 40 сая төгрөгийн зардал гарахаар ингэж тооцогдож ирсэн. Одоо харьцангуйгаар хил юмнууд хаагдаад энэ ялангуяа энэ хятадын юан гэдэг мөнгөнд тэмдэгт өнгөрсөн жил бидний тооцоо хийж явах үед нэг юан 370 төгрөг байсан. Одоо бол 449 төгрөг гэх мэтийн өөрөөр хэлбэл бараг нэг 100 төгрөгийн зөрүүтэй болсон. Инхээр бол бас хүлэмжийн барилгыг маань барих үн ханш. Тэгээд дотоодын одоо үйлдвэрлэлийн цементний үн гэхэд ерөнхийдөө өнгөрсөн хавар барилгын одоо шизо эхлэхүүд бүр 300 гаруй мянган төгрөг нэг тонн болсон. Хуучин 120 30 мянган төгрөг байсан юм. Гэх мэтийн юм одоо бас энэ зах зээлийн одоо үн ханшнаас болоод яг танаа хашаанд одоо энэ хүлэмж тэдэн төгрөгөөр босноо гэх энэ зүйл нь бол бас одоо талхны үн шиг шууд хэлчих юм боломжгүй. Тийм учраас энэ тооцооллыг төсвийг бол хэдүүлээ хамтдаа хийгээд одоо ингээд энэ цар тахал юмнууд ингээд дуусах нэг юм энгийн амьдралдаа орсон үед бол энэ аж ахуй бизнес маань үргэлжлэхэд энэ тооцоог гаргах юм аа. За нөгөө талаар мэдээж хэрэг аль болох хямд чанартай одоо хүлэмжээ босгож авах юм аа. За ингээд бидний тооцоолж байгаагаар бол за нэг 40 орчим сая төгрөгөнд хэрвээ энэ 70 м² хүлэмжээ босглоо гэж үзэх юм бол жилд нэг одоо юу байж байгаа. Нэг 4 тонн орчим өргөс тэмхээ 50000 төгрөгөөр одоо борлуулна гэвэл жилд нэг хүлэмжнийхээ орлогоор нэг 20 сая төгрөгийг барилгынхаа өртгийг хийнэ гэвэл 40 сая төгрөгөөр босноо гэж үзвэл нэг 2 жилийн хугацаанд энэ хүлэмжийнхаа өртгийг бид нэр барьж аваад хүлэмж үнэгүй болоод цаашдаа дандаа ашигтай ажиллах ийм боломж байгаамаа. Тэгэхээр мэдээж хэрэг тухайн одоо аж ахуй эрхэлж байгаа гэр бүл хэр хурдан хугацаанд одоо энэ ногоогоо арчлах
энэ бизнесээ одоо хурдан суралцахаас болоод ер нь бол нэг 3 жилийн хугацаанд бол энэ хүлэмжийнхаа зардал өртгийг нөхчих ёстой юм аа. Боломжтой байна гэж ингэж бид нэр зөвлөж байгаа. За мэдээж хэрэг нарийн ногоо тариал энэ бол амьд одоо организмыг арчилж хамгаалж ургуулж өсгөж байгаа. Тэм учраас нялх хөвгчийг одоо сэтгэл гаргах ёстой. Энэ одоо ургамал гэдэг бол яг хүний хүүхдтэй адилхан одоо үндсэн бүх одоо сэтгэл юм шаардна. Өөрөөр хэлбэл ургамалд ус хэрэгтэй, ургамалд дулаан хэрэгтэй, ургамалд нарны гэрэл хэрэгтэй, ургамалд агаар хэрэгтэй, хөрсний үржил шим хэрэгтэй гэсэн ийм үндсэн 5 зүйлийн сэтгэл гаргаж одоо боломжийг бүрдүүлэх юм бол бид нар ямар ч ургамлыг одоо үржимсийг авах юм боломжтой. Нөгөө талаараа технологи хөгжсөн өнөө үед бол ялангуяа нарийн технологийн асуудал бол бүх улсын хил дээр, өөрөөр хэлбэл англи дээр, орос дээр, хятад дээр гэх юм уу, бүх хил дээр таны гар утсан дээр технологи нь байж байгаа. Ганцхан юу гэхээр зэрэг санаачлах хэрэгтэй. Бид нар одоо эхлэх хэрэгтэй. Одоо бид нар ингээд бидний амьдралд болж өгөхгүй юм зөндөө байна. Гэхдээ бид нар өөрсдийнхээ амьдралыг аваа явах хэрэгтэй. Зөвхөн төрөөс юмыг хараад хэрэггүй. Бид нар хашаандаа амьдралаа эхлэх ёстой. Тийм учраас бидний үзэж байгаагаар бидний ирээдүйн амьдрал хөгжил юунд байна гэхээр энэ олон давхар орон сууцнд байхгүй. Бидний амьдрал хаана байна гэхээр байгаль дээр газрынхаа хөрсөн дээр бид нар цаашаа одоо аз жаргалтай амьдрах юм боломж байгаа. Олон давхар байшинд лифтээр буугаад гэртээ орсноор та тэр 4 ханны дунд одоо ямар нэгэн аж ахуй эрхлэх боломжгүй. Цаашдаа бол бид нар энэ хотод төвлөрөөд ингээд түгжрээд уур бухимдал үүсээд ингэж яхаа орно. Хотоосоо зайтай одоо энэ гэр хорооллуудаа гудамж талбайгаа сайхан болгоод төр нь дэд бүтцийн шийдээд өгчих хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл цахилгаан одоо цэвэр бохир усын шийдээд гудамжуудаараа оруулаад ирвэл одоо сайхан гудамжаараа сайхан замаа тавиад, явган хүнийхээ замыг тавиад, модоо тариад тэгээ айл улгаан хашаандаа хүлэмжтэй, зойртой жимсний мод тариалаад ингээд хашаан дотроо одоо өөрсдийнхөө хүнсний хангамжийг хийгээд дээр нь хашаан дотроо мөнгө ургуулах юм боломж байна. Тэгэхээр хашаандаа мөнгө ургуулцгаая гэсэн ийм одоо санаачлагыг гаргаж байгаа. За тэгэхээр энэ одоо төсөл санаачлагыг та бүхэн дэмжиж хийснээр нэгдүгээрт бид нар гаднаас одоо хизээ хэн тарьсан, хаан тарьсан, хизээ хураасан, ямар тээврээр ирсэн гэсэн наад захын гарал үүсэл нь тодорхойгүй хоол хүнсийг хэрэглээд тэр нь маш их хэмжээний одоо химийн бодисын агуулмжтай ийм хоол хүнс бизнес зорилгоор технологийн өндөр одоо арга барилаар ургуулсан маш богино хугацаанд нэгж талбайгаас маш их хэмжээний ургац авах гэсэн мөнгөний одоо төлөө хийсэн энэ одоо хүнс маань биднэрт тэр хорт хавдар гэдэг зүйлийг бий болгоод өвчин зовлон тусаад байгаамаа. Тэгэхээр хүмүүс бид нар одоо хүн болж нэг удаа амьдрахтаа хамгийн гол зүйл бол эрүүл байх ёстой. Элэг бүтэн амьдрах ёстой. Нэг нь өвдөж зовоод ингэхэд ямар зовлон болох вэ, тийм ээ? Энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо зөвлөж судалснаар бол хүн төрөлхтний өвчин зовлонгийн 80% нь хоол хүнснээс хордоод байна. Тэгэхээр дэлхийн нийтээр хүн төрөлхтний юу руу хандж байна гэхээр энэ экологийн цэвэр органик хүнсийг одоо олохын төлөө тэрийг тийм хүнс хэрэглэхийн төлөө дэлхийн нийтээр одоо ийм чиг хандлагатай. Тэгээд аль болох одоо төвлөрсөн газраас одоо дайжиж байгальдаа амьдрах ийм одоо
чиг хандлагууд бий болж байна. Тийм учраас монголчууд биднэрт энэ боломжтой юм. Тэгэхээр ерөөсөө энэ өөрсдийнхөө идэж уудаг хүнсийг дотооддоо айл өөрөх болгон хүн болгон өөрсдөө бий болгох юм бол бид нар гаднаас маш их хэмжээний валютаар одоо өр зээлэнд унж ингэж гадаад руу одоо мөнгө алдах ийм зүйл нэгдүгээр тумагданаа. Нөгөө талаар жилийн дөрөв улиралд бас нэг нэмэгдэл орлоготой, ажилтай, хийсэн бүтээсэн юмтай өөрсдийнхөө одоо тарьсан ногоогоор одоо хоол хүнсээ хийгээд хоол хүнснийхаа нэр төрлийг олшруулад ингэснээр эрүүл байх боломж нь илүү болох юм аа. Нөгөө талаар хамгийн гол ач холбогдол юу гэхээр зэрэг бид нар энэ үр хүүхдүүд ажил хөдөлмөр хийж сурах юм. Ингээд нийгмийн маш их ач холбогдолтой, эдийн засгийн ач холбогдолтой ийм зүйлийг энэ одоо айхтар цар тахлын дараа бүгдээрээ энэ одоо хаврын урин дулаан цаг боломгц одоо хашаа болгон өрөх болгон одоо хашаанда ийм хүлэмж барих, ногоо тарих ийм зүйл рүү одоо хамтдаа орё гэсэн ийм санаачлагыг дэвшүүлж байна. За тэгэхээр би түрүү хэлсэн ер нь бол нэг 40 орчим сая төгрөгийн зардлаар одоо ийм хүлэмжтэй болно. Нөгөө талаар энэ зардлаа мэдээж хэрэг энэ бол өрхийн одоо фермерийн аж ахуй бизнес учраас эргээд өөрсдийнхөө одоо тарьсан ургацаараа зардлаа нөхөд ерөнхийдөө бол 3 жилийн дараа бол энэ хүлэмж маань ургадаг уурхай, нөхөн сэргээгдэг уурхай дахин тариад биднэрт ургац өгөөд байдаг учраас энэ бол манай нөгөө газрын доорх баялгаа олборлдог шиг одоо нэг ухаад машинд ачаад ингээ явуулчвал тэнд нүх үлднэ. Энэ хүлэмжийн дотор ч юм бол байнгын одоо шинээр дахин ургаад нөхөн сэргээгдэж ургаад ингээд биднэрт цаашдаа бол гэр бүлд 30-40 жилийн хугацаанд өдөр болгон одоо танд ургацаа өгөх ийм ашигтай ургадаг уурхай. Ийм учраас бүгдээрээ энэ ургадаг уурхайгаа хөгжүүлээ. Хашаан дотроо одоо мөнгө тарья гэж ийм санаачлагыг гаргаж байгаа. За ингээд бидний одоо оруулсан энэ посттой холбогдоод хүмүүс энэ талаар сургалт явуулаач гэсэн. Бид нэр сургалтыг одоо зарлаа зохион байгуулалтаа сургалтуудаа явуулнаа. Тэгэхээр мэдээж хэрэг энэ одоо хөл хориотой холбогдоод олон хүнийг дор цуглах боломжгүй учраас бид нэр онлайн сургалтыг одоо зохион байгуулах бэлтгэлийг хийж байгаа. Тийм учраас энд хамрагдаарай. Нөгөө талаар энэ чиглэлээр одоо сургалтанд хамрагдах ийм одоо санал хүсэлтэй хүмүүс бид нар одоо мөнх нугай амьдрал гэж пэйж хуудсан дээр бүртгэл явуулнаа. Энэ дээр өөрсдийнхөө одоо нэр ус утастай бүртгэлээ өгөөрэй. Энтэй холбогдуулж бид нар энэ сургалтаа зохион байгуулахад хэд хичнээн одоо хүн оролцох вэ гэдгийг бас төлөвлөх шаардлагатай байгаа шүү. Энд идэвхтэй оролцоорой гэж ингэж хэлье. За тэгэхээр ерөнхийдөө бид нар ямар боломж байгаа гэхээр за дотооддоо байгаа материалыг бид нар аль болох юу яана дотоодоосоо одоо үн хямдтай олох асуудал. Өөрөөр хэлбэл одооноос та бүхэн энэ барилгад гардаг, зардлыг өсгөдөг барилгын материалууд тухайлбал зөвлөхөд тоосхыг одоо барилгын сезон эхлэхээс өмнө бол харьцангуй хямд байдаг. Тийм учраас тэр тоосхыг бол ерөнхийдөө одоо худалдаж авах юмыг бодож явах хэрэгтэй. Хоёрдугаарт арматур багахан орно. За яг хуу манай төмөрлөгийн үйлдвэр бас байгаа юм чинь харьцангуйгаар арматур олдно. За нэг зардал бол юу гэхээр зэрэг тэр машин механизмын зардал байгаа. Суурийнхаа одоо хундамыг ухуулна, энд экскаватор орно. За тэр ухсан одоо
хөрс шороогоо зөөж цааш нь зайлуулах ажил байгаа. За дээр нь талбайгаа сайхан тэгшлүүлэх одоо ковш гэдэг одоо ийм механизм орно. Өөрөөр хэлбэл экскаватор, ковш тэрийг одоо зайлуулах сомсмол, хоовоо гэсэн ийм механизмуудын зардал бас их өндөр байдаг. Тийм учраас хүн болгон энэ чиглэлийн одоо машин механизмтай хүмүүстэй бас судлаад яриа хөрөөгөө хийгээд аль болох хямдхан одоо бие бинийгаа дэмжиж нэг их үн хөөрөгдөхгүйгээр ингээд энэ зүйлээ хийчүүл зүгээрээ. За биднэрт ямар боломж байгаа юм гэхээр бид нар сүүлийн одоо 7-8 жилийн хугацаанд нийтдээ Монгол оронд нэг 15 ширхэг ийм өвлийн хүлэмж, үйлдвэрлэлийн зориулалттай өвлийн хүлэмж барьсан туршлага байгаа. Энтэй холбогдоод энэ нарлаг хүлэмжийн одоо үйлдвэрлэлтэй дистрибьюторын өөрөөр хэлбэл Монгол оронд энэ хүлэмжийг хөгжүүлэх төлөөлөгч албан ёсоор хийдэг учраас бид нэр аль болох одоо олон захиалгууд ирэх юм бол энэ үйлдвэрээс бид нар хамгийн хямд үнээр одоо дээврийн материалыг гадаадаас авчрах ийм боломжтой. Тийм учраас энэ зүйлүүдийг одоо бүгдээрээ хамтдаа зохицуулаад ингээд энэ хүнсний аюулгүй байдал гэдэг юмыг одоо өөрсдөө шийдэх ийм боломж, ийм санаачлага юм шүү гэдгийг одоо та бүхэнд хэлж байгаамаа. Тэгээд одоо маргааш даваа гаригаас эхлээд бас тодорхой хэмжээний энэ хөл хорионы дэглэн буурж байгаа. Энтэй холбогдоод юу яана бид нар энэ сургалтынхаа ажлыг энэ өвлийн хүйтний улирал бас хүн болгонд тодорхой мэдээлэлтэй болгох энэ ажлаа зохион байгуул. Нөгөө талаар бид нар бас төрдөө ялангуяа хүнс хөдөө аж ахуй яам энэ банкуд санхүүгийн байгууллагуудад бас одоо санал тавихаар ингээд манай ажлын хэсэг бэлдээд байж байна. Өөрөөр хэлбэл банк санхүүгийн байгууллагууд одоо энэ хүлэмжийн аж ахуйг хашаандаа барих гэж байгаа энэ хүмүүст бас тодорхой хэмжээний одоо лизинг зээл олгох ийм одоо боломжийг бид нэр судалж байгаа. Мэдээж хэрэг энэ нь бол зүгээр л одоо үнэтэй юм хаус бариад тэр дотроо одоо ямар ч мөнгө одоо олох юм бизнесийн бус ажил энэ бол бишээ. Өөрөөр хэлбэл энд одоо тодорхой хэмжээний ургац жишээлбэл жилд нэг 4 тонн ургац гаргаад эргээд зах зээл дээр борлуулад тэр нь одоо мөнгө болох юм бизнес учраас энийг бас банк санхүүгийнхэн зөв ойлгоод бас энэ тал дээр нь бас нийгмийнхаа хариуцлага ямиг ухамсарлаад энэ дээр одоо өрхүүдтэй зээл олгох хэрэгтэй байна. Энэ дээр төрийн бодлого хэрэгтэй байна. Энэ мэдээж хэрэг ер нь бол хүн амын хүнсний хангамж, ялангуяа хүнсний аюулгүй байдал гэдэг бол шууд төр хариуцах ёстой. Монгол хүн одоо эрүүл амьд явах хэрэгтэй. Энийг бол үндсэн хуулиараа төр хариуцнаа. Тийм учраас энэ асуудлыг манай төр ялангуяа хүнс хөдөө аж ахуй яам бол бидний саналыг хүлээж авч одоо дэмжин байхаа гэдэгт найдаж байна. Энэ бол нийгмийн маш их ач холбогдолтой ийм зүйл. Цаашдаа бол энэ хүнсний хангамж аюулгүй байдлыг хамгаалахад хамгийн гол нь өрхийн тариалан хөгжүүлэхээр энэ гаднаас одоо хортой хүнс хэрэглэхэ болно. Энд төрөөс маш бага зардал гарнаа. Айл өрх болгон ажилтаа орлоготой болно. Цаашлаад хийх юм бол бид нар бүгдээрээ Монголынхаа ариун дагшин хөрсөн дээр одоо байгалийн бордоогоор малынхаа бууцаар бордоод ингэсэн органик хүнс ногоог тарьж сурах юм бол цаашдаа бид нар энэ аж ахуйнуудаа нэгтгэхэд том агр паркууд хийгээд тэгээд энэ ялангуяа ногоо иддэг ихэнх хоол хүнс нь ногоо
байдаг тухайлбал хятад үндэстэн. Энэ дэлхийн хүнс хөдөө аж ахуйн байгууллагаас гаргасан судалгаанд жилд нэг хятад хүн 350 кг ногоо хүнсэндээ хэрэгэлдэг. Монгол хүн 35 кг ногоо хэрэгэлдэг гэдэг ийм олон улсын байгууллагын судалгаа байна. Тэгэхээр жилд 350 хил ногоо иддэг. Тэр бум 500 сая хүн манайхтай хөрс зэрэгэлдээ байна. Энэ хятад улс бол сүүлийн 20 гаруйхан жилийн хугацаанд дэлхийн эдийн засгийг тэргүүлээд хятад хүмүүсийн орлого амжиргаа дээшилсэн. Хятад хүмүүс бол юунд мөнгө зархаас татгалзахгүй вэ гэхээр эрүүл хүнс ногоо жимсэнд мөнгөө хайрлахгүй. Үнэхээр энэ олон зуун жил тариалсан энэ технологи нь газрынх нь хөрс нь бол амьгүй болсон. Зөвхөн химийн бодисоор бордож ингэж ургуулж байгаа нөхцөл манай Монголын ирээдүйн хөгжил бол бид нар энэ цэвэр ариун дагшин энэ байгалийнхаа хөрсөнд ургуулсан энэ жимс ногоогоо бусдад борлуулад ингээд маш их хэмжээний орлого олох юм боломжтой. Бид нар одоогийн байдлаар бидний судалгаагаар жилд 20 сая долларын ногоог урд хилээр цөөж оруулж ирж ингэж хэрэгжилж байгаа. Тэгэх юм бол айл өөрөх болгон өөрсдийнхөө хүнсний хэрэгцээг хангах юм бол 20 сая доллар ирээн рүү гарахгүй. За мэдээж хэрэг технологиуд хөрсөө яаж хамгаалах вэ гэж асууж байна л да. Үндсэндээ бол жишээлбэл зүүн Азийн тариачин ард түмэн бол үе удмаараа 200-300 жил нэг хөрсөн дээр юм тарьсан байна. Хүлэмжний хөрсийг хамгаалах олон зүйлүүд бид нар байна. Нэг таримлыг 2-оос дээш удаа тарих юм бол ургац алдагдана. Хөрсний үржил шим модно. Бид нэр 6 сарын хугацаанд нэг тарина гэсэн. Навчит ногоонуудыг бол ерөөсөө 30-аас 35 хоног дүр суулгаад хураагаад авчина. Ингээд дараагийн тарилт хийхэд хөрсөө сийрүүлнэ, ариутгах нь мөн хөрснөөхөө шин тэжээлийг нэмэгдүүлэх журмаар бид нэр малынхаа бууц тэгээд өөрсдийнхөө бэлдсэн компост бордоогоор сийрүүлээ явахад бид нэр лав нэг 4-5 үедээ бол энэ хашааныхаа хөрснөөс өдөр тутам шинэ ургац аваад явах боломжтой ийм зүйлүүд байна. Аливаа зүйлийг саяны өнгөрсөн постн дээр хүмүүс бичиж байна. Хасах 40 градусын хүүтэнд тийм ногоо авах ямар боломж байна. Бид нэр гадаадын юм яриаггүй. Ялангуяа бид нар бол сүүлийн 6 жилд жилийн 4 улиралд ургац авч явсан. За энэ жилийн хувьд шахмал төлшний элчнээс болоод бид нар гарч ийсэн ургац нь дулааны хангамж хүрэлцээгүй улмаас түүхийн нүүрс бид нар түлж авсан. Энэ жил бол бид нар урдан туршаагүй юм руу төрийнхөө бодлогыг хэрэгжүүлээд өгөрцөө бондороо хайруулсан. Энд болохгүй юм байхгүй. Өнөөдөр та бүхэн бас сошиал ертөнцөөс харж байгаа. Манай залуучууд өөрсдөө санаачлаад ямар ч галт төлөхгүй орон сууцаа халаацсан ийм жишээ сая энэ хасах 40 градусын хөөтөнд байж штэ. Тэгэхээр бид нар хүлэмжээ тэр багийнхантаа бас бид нар холбоо барьсан. Энэ хавраас хүлэмжийг тэр дулаан алдалтгүй тэр байдлаар шийдэх. Дээр нь энэ нарныхаа дулааныг шингээж авч ингэж ажиллах юм боломж байгаа. Нөгөө талаар бас хүмүүс биччихлээ. Ерөнхийдөө бид нар юу ямар вэ? Өөрийнхөө хийдэг ажлын бизнесийн талаар юм уу? Тэр тал дээр аль болох туршлагажиж бусдтай зөвлөгөө өгмөр байгаа. Зүгээр ийм угаалгын машин зардаг хүн бас бичиж шүүмжилж болно, шүүмжлэлийг авна. Маш их ус хэрэгэлдэм маань наадах чинь. Тийм юм байхгүй. Өнөөдөр технологи хөгжөөд
ухаалаг услгааны системүүд бий болцсон. Үндсэнд нь туслаар ус өгдөг харьцангуйгаар 1000 м квадрат талбай хүлэмжийг 7 хоногт 300 литр усаар туслын услгааны системээр услаад байна. Тэр технологи нь манайд аль хэдийн ороод ирсэн. Тийм учраас хүмүүс бас өөрсдөө яг хийж амьдралд хийж бүтээж өөрийнхөө биеэр хийчээд юу яахгүй бүх юмыг л шүүмжилдэг бүгдээрээ л ингээд улс төр яриад ингээд баймаар байна. Одоо жоохон амьдрал руугаа ороод хийж бүтээж амьдрмаар байна. Шүүмжлээд хэрүүл хийгээд ингээд одоо явмаар байна. Энэ үр хөвгтөө одоо бид нар бас нэг жоохон хүмүүжил талаас нь юм сургаж юм хийж сурах хэрэгтэй. Зүгээр л ярьдаг эсвэл одоо гаднаас нэг юу гэдэг хувц сунар худалдаж аваад 30 жил бид нар бие биендээ юм зарлаа. Энэ бол зах зээлийн эдийн засаг биш ээ. Энэ өнөөдөр бид нэр дотооддоо хадаасаа ч хийж чадахгүй болж. Бид нэр хувц сунараа ч хийж чадахгүй. Бүгдээрээ л бие биендээ 8 хийж болохгүй. Одоо бид нэр монголчууд өөрсдийнхөө одоо үндэсний хувц юмаа хичнээн сайхан одоо загварлаг хийж байна. Тэр хувц сунараа одоо хийдэг нь хийгээд тэднийгээ дэмжиж тэднийхээ хувцсыг бид нар худалдаж авъя. Нэг нэгнийхээ тарьсан ногоог авъя. Би өгөрцгийг тарья. Миний өгөрцгийг чи ав. Чи сайхан гүзээлцэг нь усан үзэм тарь. Надад манай гэрт усан үзэм хэрэгтэй. Гэх мэтийн ийм байдлаар бид нар цаашдаа хөдөлмөрж амьдрья. Тий. Алийн болгон одоо бид нар цаашдаа ийм байхгүй байлгүй дээ. 30 жил одоо 8 хийлаа. 30 жил улс төржлөө. Хэдхэн одоо нэг 70 хэдэн хүний тухай өдөр болгоо одоо яриха болёо. Тэдний амьдрал өөр. Бид нар одоо нэг жоох хийж бүтээсэн. Бие биендээ алдаж онсон юм аа. Бас та бүхэнд нэгнийх алдсан замаар алдаад явах. Би бол жишээлбэл 10 гаруй жилийн амьдралаа энэ хүүтэн цаг уурын эрстэйс энэ уур амьсгалд энэ ногоо тарих гэж зөндөө алдсан. Би тийм мундаг хүн биш. Гэхдээ миний алдсан алдааг миний дараагийн үеийнхэн болвол алдахгүйгээр энийг цааш нь одоо хөгжүүлээд явах ийм л зүйл байгаа ш түүний амьдрал. Тийм учраас хэдүүлээ сайхан бүтээж хашаанаасаа мөнгө ургуулж болно гэдэг ийм зүйлийг хэрэгжүүлээ. Бүх аймаг орон нутаг ялгаагүй хүн болгон өөрийнхөө амьдарж байгаа хашаа хороогоо одоо нэг сайхан зэгцлээ. Тэр ямар ч юугүй илэгдсэн ийм хөрсөнд тоос шороо босоод эрүүл мэндэнд чинь нөлөөлөд байна. Хашааныхаа газар талбайг одоо зөв төлөвлөе. Нэг тийм 0.7хан га газараа хаанаас нь хаалга орох уу? Машина хаан тавих уу? Хаагуур нь ямар мод тарих уу? Ямар жимсний мод тарих уу? Хаана жижигхэн ногооны талбайгаа бий болох уу? Хүүхдээ хаана тоглоулах уу? Сайхан хүүхдийн тоглоом одоо нарнаас хамгаалсан бисэтгтэй элс жижигхэн элсэн дээр тоглолцох юмтай. За ингээд биднэрт үлдсэн талбайда хүлэмж сууцаа барья. Өнөөдрийн биднэрт та нарт загвар болгосон тэр бол зүгээр нэг давхар сууц юм. Энийг нар хаахгүй. Тийм учраас нэг талдаа байгаа учраас энийг хоёр давхар болгоё. Мансаартай болгоё. Тийм ээ. Тэгэд гэр дотроосоо шууд хөлөмж рүүгээ орё. Өдөр болгон хашааныхаа хөрсөн дээрээс шинэ ургаж байгаа залуухан тийм одоо бэби спиначийг авчраад хэдүүлээ салат хийгээд идчихвэл одоо тэр айл гэрийн амьдралд ямар их баяр баясгалан. Өдөр болгон ярих юмтай. Ургамал гэдэг бол хүнд дандаа баяр баясгалаа өгч идэг. Нэг өглөө ороход цэцгэлцсэн бүгдээрээ баярлаа тэрийг өхөөрдөд ингэн цаашлаад энэ фарм калча гэдэг бол энэ аж ахуй бол бүх амьдрал өөрөөр хэлбэл барилгынхаа орон сууцныхаа дээврийн усыг савн тогтоож аваад тэргээрээ юм авсалчи ургацынхаа
ургамлынхаа жимсийг сайжруулахын тулд нэг бүл зөгийг оруулаад тавьчих. Тэнгүүт цэцгэнд нь тоос үртэйгээд зөгийг өөрөө чамд бал өгөн тийм ээ. Жижигхэн хөөрхөн бүдэн шувуу оруулаад хүлэмжиндээ тэжээчих. Өдөр болгон чамд өндөг өгнө. Бүдэн шувууных нь ялгцсан хөрсөн дээр бордоо болно. Өндгийн чийд нь бүдэн шувуу нь хөрсөнд байж байгаа жижиг ургамалд хортой жижиг шавж хорхойнууд зэрлэг ургамлуудыг түүгээд идчихнэ. Гэх жишээтэй ингэж өрхийн тариалан фермерийн аж ахуйг хөгжүүлснээр бүгдээрээ маш аз жаргалтай ингэж амьдрах боломжтой болно гэдэг ийм зүйлүүд байгаа. За ингээд үндсэндээ бол товчтой энэ хашаандаа мөнгө ургуулъя гэж энэ төслийн талаар оршил хэсгийг танилцуулахад ийм байна. Сургалтын дээр бүх нарийн барилга барих арга, ямар материал хэдин хэмжээтэй тоош ирэхээр орох уу, үн ханшин зах зээл дээр ямар байна уу, хэдийн орчим төгрөгийн хөрөнгө оруулалтаар энэ аж ахуйгаа босгох вэ гэдэг ийм тооцоонууд дээр нь юу яана. Дээр нь бол эдийн засгийн тооцоо. Ямар ургамлыг яаж тарих уу? Ямар хугацаанд ямар ургац авах вэ? Тэр нь технологийн талын юмнуудыг сургалтын дээр тодруулж ярья. Тэгэхээр хүмүүсээс бас асуулт ирж лээ. Бүдэн шувуу хэдэн өндөг гарах вэ? Шувуу гэдэг бол бараг өдөр болгон гарганаа. Тий. Ийм зориултын өндөгний зориултын бүх юмд бол юу байгаа. Өөрийн гэсэн сорт зүйлүүд байгаа. Тийм учраас хэрвээ та бүхэн бидний энэ санаачлагыг дэмжиж байвал цааш нь шеэрлээд өгөөрэй. Одоогийн байдлаар мэдээж хэрэг шууд лайв хийж байгаа учраас энэ лайв бол шилэн цэгийн дээр бичлэг нь хадгалаастай байна. Тэгээд хамгийн гол урайлах зүйл бол сайхан 3-9-ийн хүйт өнөөдөр эхэлж байна. 3-4-9 4-9-ийн хүйт нь дөнөн хөрийн эвэр хуг холдноо гэд 5-9-ийн хүйт нь тавьсан будаа хөлдөхгүй гэж байгаа. Тэгэхээр үндсэндээ бол бид нэг 18-аас 20 хоногийн дараа нар маанч наашаа өдрийн нарны хугацаад ирнэ. Тэгээд хаврын сайхан улирал ирэх учраас одооноос бид нэр хашаандаа өрхийн хүлэмжээ хийх ажилдаа төлөвлөөд юу гэдэг лээ 7 хэмжиж 1 огтл гэдэг тийм ээ. Тэрэн шиг одооноос төсөв тооцоогоо гаргаад гэр бүлийнхаа хурлаар оруулаад мөнгө цаа санхүүгийнхаа асуудлыг хөөцөлдөөд тал талдаа дэмдээ ингээд айл болгон хашаандаа мөнгө ургуулъя гэж ингэж уриалъя. Тэгээд та бүхнийг анхаарал хандуулсанд баярлалаа. Тэгээд санал шүүмжил байвал хэлээрэй. Мэдээж хэрэг аливаа ямиг зориод хий гэвэл бүтэхгүй ажил гэж байхгүй. За зүгээр бүх юмд алдаа оноогүй юм гэж байхгүй. Бид нэр шүүмжлийг сонсноо. Ерөөсөө Монголд хасах 40 градусын хүүтэнтэй цаашдаа болвол ерөөсөө юм тарихгүй гээд байгаа болвол хизээч тарихгүй. Одооноос эхлээд бид нэр тарих ёстой. Бид нэр өөрсдийнхөө эх оронд өөрсдийнхөө газар нутаг дээр хүний хийж чаддаг бүх юмыг хийх ёстой, чадах ёстой. Өөрсдөө үйлдвэрлэх ёстой. Дандаа гаднаас юм авах юм бол бид нар хизээч хөгжихгүй. Ийм учраас хийж бүтээж амьдрья гэсэн ийм зүйл байна. Төгсгөлд нь нэг л зүйлийг хэлье. Энэ Израиль гэж орн байгаа. Элсэн цөлд байдаг энэ улс. Тэнд нь ямар ч ашигт малтмал юм байхгүй. Тэгээд зүгээр элсэн цөл. Тэнд ус байхгүй. Тийм газар нутагт амьдарж байгаа хүмүүс тариалан хөгжүүлээд өөрсдийнхөө хүнсний хэрэгцээг хангаад гадагшаа экспортоор ногоо гаргаж байна. Жишээлбэл луун гэдэг таримлыг элсэн дээр тариад
Оросын холбооны улсад 7-800 мянган тонноор нь зараад мөнгө олчиж байна. Бид нар энэ Улаанбаатар орчинд хангайд байна. Хангайд амьдарч байна. Газар хөрсийг хатгуул аршаа ус олгодод гараад ирж байна. Бидний амьдарч байгаа гიშгэж байгаа хөрс чинь 20-30 санч доор хаяхад ялцмаг ихтэй ийм ургамал тэрэгтэй тэр чигээрээ тэжээлтэй хөрс байна. Тийм учраас өөрөөр хэлбэл хүний хүүхдүүдээс юугаараа дутах юм бэ? Хамгийн гол нь энэ үр хүүхдүүдэд хэдүүлээ нэг ажил хөдөлмөрт сургая да, тийм ээ. Тэгээ одоо дээр нь энэ өвчин зовлон яриад дээр нь ядуу зүдүү мөнгөгүйгээ суугаад байвал биднэрт тэнч мөнгө өгөхгүй. Шууд хашаан дотроосоо мөнгө ургуулцгаая. Хүн шиг амьдрья гэж ингэж уриалмаар байна. За ингээд үг холдлоо. Тэгээд та бүхэнтэйгээ холбоотой байна. Энэ төслийг хамтдаа хэрэгжүүлнэ. Үр дүн гарганаа. За нөгөө талаар бид нар юу яана? Тодорхой хэмжээгээр олуулаа болжгаад төр засагтаа энэ санаачлагаа ойлгуулад энэ хүлэмжийн агр паркуудыг бий болгоно. Өөрөөр хэлбэл бид нар өрхтөө өрх болгон юмаа тарья. Нөгөө талаар юм тарьдаг ногоочд маань бүгд нийлээд одоо алийн болгон нэг компани захирал тамга тэмдэг бариад ингээд одоо ажил үйлс маань явж өгөхгүй ганц нэгээрээ хүн хүчээр дутаад ингээ явж байхаа оронд одоо жоохон монголчууд эвсэж нэгдэцгээе гэсэн ийм зөвлөдүүдийг бид нар ярих болно. Бид нар цаашдаа энэ төрийн дэмжлэгтэйгээр Монголдо одоо 40-50 гагийн одоо агр паркуудыг хийж цаашдаа гадагшаа Монголын хөрсөнд ургасан органик жимс ногоог одоо экспортлж мөнгө олох боломжтой малаа сайхан чанаржуулъя, өсгөе. Малынхаа гаралтай бүтээгдэхүүн. Монголчууд бид нар бол хамгийн азтай. Дэлхийн хаанч авахгүй хамгийн одоо органик хүнсийг хэрэглэж байгаа. Бидний байгалийн жимс. Энэ мал маань өөрийнхөө хүсэл зоргоороо эрх чөлөөтэй бэлчээрлээд өөрсдийнхөө хүссэн ургамал ногоо, эмийн ургамал идээд тэгээд тэр эмийн ургамал идсэн тэр малынхаа махаар бид нар хоолж ээж янз бүрийн өвчин зовлонгоос сэргийлүүлж байгаа. Энэ одоо фермерийн буюу энэ хашаанд хашдаг тэр үхэр мал гахаан шууны тэр мах бол маш зовлонтой амьтны одоо өөрөөр хэлбэл өөрийнх нь ямар ч хүслээр биш хүний өгсөн юмыг идэхээс өөр аргагүй ямар ч өөрийн дураар явах энэ амьтд чинь бас өөрсдөө эрхтэй өөрсдөө амьд юм өөрсдийн хүсэл сонирхол бүх юмыг хязгаарлаад тэгээд хүн зөвхөн өөрсдөө хоол тэжээл болох зорилгоор одоо бий болгосон тэр хоол хүнс бол хизээч хүнд одоо хоол тэжээл болохгүй тэр их зовлон одоо юу хэмдэ тэр зовлонгоор хүн хоол хүнс болохгүй л гэсэн ийм зүйл байна. Тийм учраас юу гэж нэхэр монголчууд бид нэр азтай. Бид нар энэ дэлхийн бүх хүмүүсээс хамгийн илүү хамгийн органик байгалийн гаралтай ийм зүйлийг идэж хэрэглэж байгаа ийм ард түмэн. Монголчууд хизээч өлсөж үзээгүй. Тийм учраас одоо энэ жоохон байгальдаа ээлтэй хүнд хоргүй ийм хоол хүнсийг бид нар өөрийнхөө одоо газар нутаг дээрээ бий болгоод өөрсдөө эрүүл сарвал урт удаан наслаад элэг үтэн амьдраад тэгээ цаашлаад энэ гадны зовж зүдэрсэн энэ идэж тэжээлтэй улсуудад байгалийн гаралтай цэвэр ийм зүйлээрээ юу яая хоол хүнсийг бэлдэж буян болёо гэсэн ийм санаачлага байна. За ерөнхийдөө
эндээс бас асуулт асууж байна. Манайхан хүлэмжинд ажиллаж чадж гэнэ үү? Монголчууд бүх юмыг уулан чадна. Одоо жаахан өнөөдрөөр амьдрахаа болох хэрэгтэй. Одоо нэгдээд жоохон маргааш нөгөөр дөр ирээдүй нэг жилийнхаа дараа хэмиг яагаад хийсэн ажлаа одоо мэрэгшиж чанартай хийх хэрэгтэй. Тэрнээс Солонгост очоод хүнд хүчээр ажил том үйлдвэрийн хизээ шийж байгаа ажлыг хийхдээ мундаг хийж чадчихдаг. Энд өөрийнхөө нутагт хийх гэхээр одоо ингээд жоохон халтуурдаад нэг өнөө маргаашаа ингээд нэг мөнгөний төлөө ингэдгээ одоо болох хэрэгтэй. Хизээч энэ улс орон хөгжихэд энэ хөгжиж байгаа орнуудыг бид нүдээрээ харлаа. Энэ хятад, Солонгос гэд ганцаараа ингээд нэг юм хийгээд бие биенээсээ нуугаад хэрэггүй. Нийлээд бүтээгээд хийя. Энэ ажлуудаа ингээд хуваарлаад хийж чаддаг юм а хий л да. Бүгдээрээ барилга барьж болохгүй шүү дээ. Энэ барилга гэдэг чинь тусдаа шинжлэх ухаан. Хүн амьдрах юм. Нэг удаа бариад мөнгө олж болно. Дараа нь эн чинь цаашдаа хүн амьдарч яхад юу ч болоо байлаа. Гэх мэт ийм зүйлүүд байна. Тэгэхээр юу юм гэхээр зэрэг одоо бол бид энэ улс орон дотроо амьдралаа ярья. Хоол хүнсээ ярья. Жоохон хүүхэд залуучуудаа ажилтай болгоё. Тийм ээ? Өнөөдөр хэдийгээр энэ ажил хийж бүтээж байгаа цөөхөн хүмүүс нь ерөөсөө өндийж өгөхгүй байна. Энийг одоо юу гэдэг намд нэгдээд хүний цүнх бариад энэ явж байгаа олж байгаа энэ жоохон татвар төлөгчдийн зов зүдэрс энэ мөнгийг ингэж одоо хулгай хийгээд ингээд нэг удаа баян цатгалан юм шиг явж болно. Өнөөдөр чиний хүүхдүүд ажил төрөл сураагүй бол чамаас хойш хамраараа газар шаанаа. Тийм учраас үр хүүхдүүдэд жоохон ажил хөдөлмөрт сургая. Энэ яагаад зөвхөн ингээд хоол хүнс хувц сунар нэхэд ингээ гэртэй байгаа. Одоо энэ өвчин зовлонгоос болоод энэ хичээл ном чинь юу болж байна тийм ээ? Хичээлгээд одоо нэг ийм гадаадын юм яриад ийм амьдралгүй нэг юм сурснаас ажил хөдөлмөр биеэрээ хийгээд гүйцэтгээ сурчвал чамд хэрэгтэй. Хүний сурсан юмыг хүн булааж авахгүй. Тийм учраас одоо хашаан дотроо гэртээ бүгдээрээ юм бүтээ. Урмал жимс ургуулъя, буян болъё. Нэг ширхэг үрийг чи амьдрах, соёолох тэр боломжийн дулаан чийгтээ чийг нь хангаад ингэснээр тэр амьд юмд ямар их тус болж байгаа. Тэр ургаа цэцэглээд үрээ өгөөд ингээд жимсээ гаргана гэдэг бол чи маш их буян хийж байгаамаа. Тийм учраас энэ жимс ногоогоо өөртөө тарья. Хашаанда хүлэмжтэй болчлоо. Бүх төрлийн ногооны үрсэлгээ, модны үрсэлгээг чи хүлэмжинд нь тэр жижиг нялх үрийг чи соёолоход нь туслаад дэмжиж үндэс бий болгоод хоол тижээлээ өөртөө олох тийм хэмжээний одоо чадвартай болгоход гадаа хөрсөн дээр гаргаж суулгаад чи ихний ээлж нь нэг 2 жилийн хугацаанд туслаад өгчих. Тэгээд тэр ургамал чин бие даагаад хүний хүүхэд хөлд ороод хоолнд ороод явдаг шиг яг л адилхан амьдрал. Тэгэхэд чи маш их буян болно гэсэн үг. За ингээд бас араа урт удаа ярьчих шиг боллоо. Цаашдаа шилэн цэгийн сайтынхаа хамт олонд баярлалаа. Бид нэр шилэн цэгийн хамтраад энэ одоо ургамал ногоо мод бот үржүүлэх, ургуулах, хүлэмжийн аж ахуй хөтлөх талаар ингээд цуврал одоо лайвуудыг хийгээд явъя гэсэн ийм зүйл байгаа. За ингээд анхаарал тавьсан хүмүүстээ баярлалаа. Та бүхэн минь сайн үйлсийг цааш нь дэлгэрүүлээд шеэрлээд өгөөрэй. Ингээд лайва дуусгая.